За, сонсогчдоо өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр Охтын подкастын ээлжид дугаар эхэлж байна. За, өнгөрсөн 7 хоногт бид мэдээллийн боловсралтай холбоотойгоор Монголын баримт шалгах төвөөс зочин урьж оролцуулсан. За, ерөнхийдөө мэдээллийн боловсрал гэж юу юм бэ гэдэг талаар суур одоо мэдээллийг маш сайн өгсөн. За, энэ удаа бид илүүтэй одоо хэвлэлийн эрх чөлөө ба мэдээллийн боловсрал гэдэг сэдв рүү жоох ингэж уусаж, бас энэ нь иргэний нийгэм ямар хамаатай юм бэ гэдэг талаас нь ярих га зочноо урьсан байна. Тэгэхээр Бодлого залуусын хяналт төрийн бус байгууллагын захирал Амар Заяа өнөөдөр зочноор хүрэлцэн ирээд байна. Сайн байна уу? Энэ өдрийн мэнд хүргэе. Сайн сайн байна уу? Урьсанд баярлалаа. За, тэгэхээр Охтын подкаст гэдэг маань ер нь өсвөр насныхаа илүүтэй сонсдог манай подкастыг. Тэгэхээр тэр одоо агуулгаараа хоёлаа ерөөхдөө мэдээллүүдээ маш нөгөө нэг ойлгомжтой бөгөөд нөгөө энгийн байдлаар яриул бас их сайн байх шүү. Тэгээд за, хичээе. За, тэгээ чөлөөтэй ярилцаарай. Бид хоёр бол хоорондоо ярилцаад явах чинь өнөөдрийн подкастн дээр. За, тэгээ ерөөхдөө нөгөө дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрөөд өнгөрсөн 7 хоногт боллоо шүү дээ. Тэгэнгүүт манай Монгол улсын одоо нөгөө олон улсын ингээ 180 улсыг одоо хэвлэлийн эрх чөлөөнөнд хэдэд эрэмблэгдэж гин гэж жагсаадаг. Тэгсэн чинь манайх болохоор зөвхөн ганцхан жилийн хугацаанд 21 байраар ухарсан. Одоо бүр ингээд ийм түүхэндээ байгаагүй юм аимшигтэй ер нь бол үйл явдал болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энээс харахад эргээд нөгөө нэг энэ одоо хэвлэлийн эрх чөлөө ухарж байгаа эдгээр нөхцөл байдлууд чинь дам дамаа одоо тий мэдээллийн боловсрол, хувь иргэний ингээд нөгөө боловсролын асуудлуудаас их хамаатай байна л да. Тэгэхээр энэ талаар эхлээд юу гэж бодож байна те, одоо Амар Заяагийн хувьд бол бас өөрөө угаасаа сэтгүүлч, тэгээд тэндээс иргэний нийгэм рүү хөрвж ажиллаж байгаа ингээд юм мундаг хүн байгаа. Тэгэхээр энэ талаар юу гэж бодож байна? Хэвлэлийн эрх чөлөөний хувьд индексээр 21 байр ухарсан гэдэг те. Яг нь энэ бол нэг талаас нөгөө төр засгаас авч арга хэрэгжүүлж байгаа бодлого, арга хэмжээ тий, одоо шийдвэрүүд гэсэн үг. Хэвлэлийн эрх чөлөө чинь дангаараа одоо юу гэдэг хэвлэлийн эрх чөлөөний тухай хуулиар хязгаарлагдахгүй шүү дээ. Ийм хуультай байлаа тэгээ болоо гэсэн үг биш тий. Сэтгүүлчдэд одоо сэтгүүл зүйн үйл ажиллагаагаа эрхлэхтэй холбоотой саад бэрхшээл учирч гэнэ үгүй юу гэдэгтэй нэгдүгээр холбоотой. За, дээрэс нь иргэдийн хувьд үзэл бодлоо илэрхийлэх, үгээ хэлэх эрх чөлөө тий. За, юу гэдгийг сошиал медиа дээр пост бичгээс ахуулаад ингээл хандлага, тэрэнд нь ямар нэгэн шийтгэл оногдуулах, үндэслэлгүйгээр айлгах, сүрдүүлэх, цагдаагийн дарамт ирдэг ч гэдэг юм уу. Гэх мэтчлэн ингээд айгүй олон хүчин зүйлүүд нөлөөлж байгаа л гэж бодож байна л да. А иргэдийн зүгээс хэвлэл мэдээллийн боловсролын хувьд ямар хуу байна гэж бодож байна гэхээр энэ бол зүгээр миний бодлыг асууж байгаа учраас тийм. Яг нь манай иргэд, ялангуяа залуучууд ер нь нийтээр одоо хэвлэлээр гарч байгаа мэдээлэлд айгүй нухацтай хандах цаг болсон гэж би бодоод байгаа. Яагаад тэгэхээр сэтгүүл зүй бол дөрөв дэх засаглал гэж ярьдаг тийм. За, тэгвэл иргэний нийгэм ч гэсэн тийм ялгаагүй дөрөв дэх засаглалын үүргийг гүйцэтгэж идэг, төрийг хянаж идэг тийм, яг сэтгүүл зүйтэй адилхан, гэхдээ хянаж байгаа арга барил нь сэтгүүл зүгээс арай өөр тийм. Одоо сэтгүүл зүй бол ингээл подкаст бэлдээл, нэвтрүүлэг бэлдээл, сурвалжлага хийгээл гаргадаг бол иргэний нийгэм бол илүү хяналт, мониторинг хийгээл тэ, судлаал, санал зөвлөмж өгөөл ингэж ажилдаг, сургалт судалгаанууд хийж ажилдаг. Гэхдээ хоёулаа адилхан төрийг хянаж идэг тий. Тэгэнгүүт сэтгүүл зүйн салбараас гарч байгаа мэдээллийн үн цэнийг нэгдүгээрт иргэдүүд иргэд алдагдуулаад байна гэж би хараад байгаа байхгүй. Яагаад тэгэхээр маш богинохон reel үзэх сонирхолтой тий, хэдхэн секундын юм үзээд тэндээс мэдээлэл авах сонирхолтой. За, сенсацид их ингэж баригдаж хөөгдөж явдаг тий. За, худлаа юм шиг санагдах юм бол тэрийг нягтал шалгах тийм ур чадвар жишээ нь байхгүй. За, урт видео контент, урт нийтлэлийг унших юм чадваргүй ч гэдэг юм уу те. Гэх мэтчлийн юм олон зүйлүүд бас иргэдийн зүгээс одоо хэвлэл мэдээллийн боловсролын хувьд анхаарах, хууц боловсролыг дээшлүүлэх шаардлагатай байгаа. Өөрсдөө бас хүч хичээл зүтгэл гаргамаар байгаа юмнууд бас байгаа гэж харж байна. Гэхдээ мэдээж энэ хэвлэлийн эрх чөлөөний индекс бол гарцаа авахгүй. Миний харж байгаагаар одоо манай төр засгийн баримталж байгаа бодлого, сүүлийн үед гаргасан шийдвэрүүд, сэтгүүл зүйд хандж байгаа хандлага, сэтгүүлчтэй гаргасан тий энэ үйлдэлүүдээс нь болсон байх гэж бодож та. Одоо ингэ сонсогчдод илүү нөгөө нэг хэлбраар тайлбарлаж өгөх гэх юм бол одоо жишээлх юм бол өмнө нь нөгөө нэг зөрчлийн хуулийн дээр гүтгэх гэд хүн гүтгэнэ гэдэг одоо агуулгаар зөрчлийн хуулиар гэхээр арай жишээлбэл торгох ч юм уу тийм яа шийтгэл ингээ оноодог байсан. Тэгсэн чинь дараа нь тэрийг болохоор одоо эрүүгийн хууль руу буюу те илүү нөгөө тий маш аимшигтэй юм нөхцөл рүү ингээд тэр заалтыг ингээ шилжүүлчихэр сэтгүүлч ингээ ааштай тий, одоо өмнө нь яг ингээд одоо санамсаргүй байдлаар ч юм уу те, эсвэл одоо баримтын алдаагаар ч юм уу те. ямар нэгэн байдлаар хүнийг ингээд гүтгэхтэй, гэхдээ тэр нь хаалттай ингээд юм зорилтод биш те. Тийм үйлдэл хийлээ гэж бодоход за тэр сэтгүүлч яг торгуулаад ч юм уу редакц нь ингээд одоо хэвлэл мэдээллийн зөвлөлөөс ямар нэгэн байдлаар ингээд юу хариуцлага тооцдог ч юм уу те. Тийм байсан бол тэр нь болоод шууд ингээд нөгөө нэг хоригдох хэмжээний тийм ингээ аюултай нөхцөл байдал руу ороод тэгээд тэр болохоор манай улсыг одоо тэр олон улсын индексээр хэвлэлийн эрх чөлөө нь ухрахад ингээд маш их нөлөө үзүүлсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд би тэ өөрийнхөө юу гэж бодож байгаа талаараа нэг хүнд ингээд эсвэл ингээд анги дундаа ч юм уу те одоо хүүхдээр бодоход хэлэх гээд ингэнгүүд багш нь те чи ингээд чиний буруу гэдэг ч юм уу те ингээд чи ингээд буруу учраас орой тараад ангиа зэвэрлээрэ гэдэг ч юм уу те бүр хамгийн наазах нь тэгж хэлэнгүүд дахиж үзэл бодлоо илэрхийлэхэ болно да те яг тэрнтэй адилхан юм болсон гэсэн үг байхгүй. Яг үнэ тийм. Тэгэхээр эн чинь өөрөө ингээд нөгөө нэг хэвлэлийн эрх чөлөө гэдэг чинь одоо иргэд бас нөгөө давхар ингээд хамгаалж энийг ойлгож те. Гэхдээ нөө ойлгох хэмжээний боловсралтай байхгүй бол бас бид нар болох болж байгаа нэг талаараа илтгэж байгаа юм болов уу гэж би бодоод байгаа. Тийм. Жишээ нь гин буруутай гэдэг нь тогтоогдохоос нааш хүнийг хорих, цагдах, дээрэс нь ялтан гэж дуудах те ийм боломжгүй шүү дээ. Тэгэнгүүт сая өнгөрсөн онд хичнээн сэтгүүлч хоригдов. Юу болов гэдэг чинь яг энэ эрүүгийн хуулийн 13 14-тэй шууд холбоотой. А дээрээс нь сэтгүүл зүйд бол уг нь бид нарт те сэтгүүлч хүн бол хардах хэрэгтэй. Би бол сэтгүүлчдийг одоо зорилготойгоор гүтгэлэг хийж мэдээ нийтэд бичдэг гэж бодохгүй байгаа байхгүй. Тэр нөгөө хардах эрхийнхээ үндсэн дээр бичээл магадлалуудаа гаргаж ирэл тавингууд тэр нь шууд гүтгэлэг болж хувираал одоо бүр эрүүгийн асуудал болж хувираад байгаа нь өөрөө хэвлэлийн өрхчлөөг баймалж байгаа нэг хэлбэр. А дээрээс нь энэ бүх индексүүд хоорондоо бас харилцан уялдаа холбоотой байдаг гэж бодож байгаа. Иргэний нийгмийн хуулийг жишээлбэл батлах орлогыг хийгээл те хэд хэдэн удаагийн орлогууд хийгээл иргэний орон зайгаа хуймах гал гэдэг нь одоо төрийн бус байгууллагын ажиллах орчныг илүү юм нарийн те төрийн хяналтанд оруулсан байдлаар ингээд оруулаад эрхийн ордлогоодыг бас манай төр хийгээд байгаа. Тэгэхээр энэ бас нөлөөлсөн байх магадлал маш өндөр байгаа гэж би бас хараад байгаа байхгүй юу. Тийм. Одоо ингээд нөгөө яагаад жишээлбэл бид нар мэдээллийн боловсрол байдагтай ингээд цувралаар олон талаас нь яриад байна гэхээр нөгөө талдаа нөгөө иргэд өөртөө ямар төрлийн мэдээлэл ингээд илүү их авч байна. Одоо сэтгүүл зүйч нөгөө нэг ёсондоо бас ингээд компани ахгүй юу тий. Тэнгүүд иргэд жишээлбэл чанартай мэдээлэл аваад тэрийг нь үздэг байх юм бол одоо тухайн медиа компани тэр төрлийн мэдээлэл нь илүү борлуулагдана гэсэн үг тий. Илүү ашиг орлого одоо тэр сэтгүүлчийнхээ амьдрах зардлыг ядахтаа гаргаад за тэгээд танд ингээд илүү эрүүл мэндэд чи хэрэгтэй ч юм уу тий. Эсвэл одоо илүү нөгөө нэг юм одоо бодлогын төвшний ч юм уу те ингээд тиймэрхүү мэдээллийг бэлтгэхэд уг нь ингээд нэмэр болдог. Тэгсэн чинь одоо яг яаж юм гэхээр угаасаа ингээд сэтгүүлчдэр айгүй бага цалинтай те. Тэр чинь бас компанид ажиллаж байгаа л хүн. За тэгэнгүүт нөгөө талдаа нөгөө нэг зарим сэтгүүлчдэр нь угаасаа маш их ингээд нөгөө нэг поп тийм мэдээллүүдийг бэлтгэдэг те. Тэгээд нөгөө нэг бас ийм одоо мөнгөний тийм сэтгүүл зүй ингээд бас хийж байгаа нэг цөөхөн хэдэн хүн байдаг те. Тэгэнгүүт тэрийг нь иргэд бүх сэтгүүлч нар юм байна. Бүх сэтгүүлч нарын бэлтэж байгаа мэдээ муу байна гэд нийтээр нь халуулаад тийм. Угтаа болохоор та тийм төрлийн одоо те хин нэгнийг гүтгсэн, доромжилсан тийм мэдээллийг үзээл тэрийг шеэрлэл ах юм бол таны одоо сошиал хаягууд дээр тийм мэдээлэл харагдаад байна те. Хин нэгнийг гүтгсэн, хуурамч худал хизээч чанартай мэдээлэл өөрөө гарч ирэхгүй. Яг бол тэр одоо Facebook-ийн ч юм уу те одоо Twitter-ийн ч юм уу алгоритм нь угаасаа тийм. Тэгэхээр бид нэр өөрсдөө ингээд адаглаад ийм мэдээлэл үзэхдээ жоох юм бас ингээд ийм сонголтоо те зөв хийж сурмаар байгаа байхгүй. Тийм болохоор одоо энийг ингээд яриад байгаа шүү. Жишээ нь манай байгууллагын одоо бодлогод залуусын хяналт гэдэг пэйж байна те. Албан ёсны хуудас байна. Тэн дээр бол хизээч худал мэдээлэл гарахгүй. А гэхдээ одоо иргэдийн амьдралд хамгийн ойрхон гарч байгаа шийдвэрүүд дээр тэр нь мэдээж хууль болж гарч байгаа шүү дээ тий. Хуулийн нэмэлт өөрчлөлтүүд, шинэ хуулиуд, шинжилсэн найруулгууд гих мэтчлэн зарим бодлогын баримтчгүүд гэдэг ийм юмнууд болж гарч байгаа. Тэрэн дээр нь бид нар уншиж судалж байгаад байр сууриа илэрхийлээд бичдэг байхгүй. Тэгэхээр нэг өсөндөө бид нар иргэдэд залуучуудад маш ийм том хууль уншихаас илүү юмыг ингээд зажилж өгч байгаа гэсэн. Манай хуулийн багийнхаа ажиллаад, судлаачид ажиллаад, за энэ хууль бол ийм эрсдэлтэй хууль байна шүү. Тэгэхээр иргэдээ энийг дэмжихгүй байна, иргэний нийгмийн байгууллага дэмжихгүй байна гэд ингээд ажиллаад өгсөн мэдээллийг ядад нэг гүйлгээд гарчих тий. Ийм чадвар одоо мэдээллийн боловсрал гэдэг юмд, иргэдийн мэдээллийн боловсрал гэдэг юмд айгүй чухал болчиход байна гэж хэлмээр байгаа. За дээрэс нь дахиад манай үзэгчдийн ойлгох ёстой юм. Бит хоёрын яриад байгаа түрүүнээс хойш ингээл төр төр гэд хитэд одоо ярьсан тий. Тэнгүүтээ тэрэн дотроо сэтгүүлчдийг дахиад ингээл ярьсан. Одоо иргэдийн мэдээллийн боловсрол гэх ерөнхийдөө нэг юм гурвалжин үүсэж шүү дээ тий. Тэгэнгүүт юу гэж ойлгох вэ гэхээр төр гээд байгаа зүйл бол бидний татварын мөнгөөр санхүүжиж байгаа. За бид нар иргэд өөрсдөө цалинжуулж байгаа. Тэрэн дотор сэтгүүлчд ч орно, иргэний нийгмийн байгууллагууд ч орно. Бүгдээрээ одоо энэ тийм нэвтрүүлэг подкаст үзэж байгаа хүн болгон орж байгаа. Бидний өгж байгаа мөнгөөр цалинжиж ажиллаж байгаа хүмүүс гэж ойлгож байна. За тэгэх юм бол одоо би уянгааг цалинжуулж илаа гэж бодох юм бол би цалингийн чинь хангалттай өгж байгаа юм чинь ажлыг чинь ажил үүргийг чинь айгу тодорхой болгож өгнө шүү дээ тий. За би эрүүл амьдрмаар байна, аюулгүй амьдрмаар байна тий. Стрессгүй сайхан амьдрмаар байна. Одоо юу гэдгийг тий агаарын бохирдлгүй амар байна. Би чанартай боловсрал авмаар байна гэд тий. За тэгснээр цалин миний цалин одоо юу гэдгийг одоо улс зэрэг хоёрын хооронд гэрээ ярих юм бол тий иргэдийн цалин амьдрах амжиргааны түвшиндээ хангалттай хүрээ цаана тодорхой хэмжээний сэвлэх боломжтой, хадгаламж үүсгэх боломжтой баймаар байна гэх юм. Ингээд хоёлаа юмаа тохирж штэ тий. Яг энэ шиг ингээ гэрээлцэн гэсэн. Тийм учраас бид нар төрийг шаардаад байгаа тий. Тэгэхээр зөрүүлээд төр нэг ёсондоо хэвлэлийн эрх чөлөө гэдэг юмыг боомлж болохгүй байхгүй. Хэвлэлийн эрх чөлөө гэдэг чинь өөрөө иргэдийн мэдэх эрхийг хангаж байгаа хамгийн гол субъект, хамгийн гол хэсэг. За тэрэн дээр нь иргэний нийгэм хэвлэл мэдээллийн байгууллага хоёр хамтраад иргэний нийгэм заримдаа энгийн мэдээлэл хүргэж болно, заримдаа бас мэргэжлийн нэр томьёо ашиглаад хүнд мэдээлэл хүргэж болно. Тэрийг сэтгүүлчдэд өглөө сэтгүүлчд сайхан хялбаршуулад reel хийгээд, подкаст хийгээд тэ ингээд жижигхэн нийтлэл бичдэг юм уу, том нийтлэл бичдэг юм уу, өөр өөр ингээд маш олон төрөл жанр байгаа. Тэрүүгээрээ дамжуулаад иргэдэд хүргэдэг. А заримдаа сэтгүүлчд маань эрен сурвалжлага гэх тийм маш ноцтой асуудлуудыг араас нь мөрдөөд ингээ ил болгоо гаргаад ирдэг. Тэгэхээр энэ ажлаа чөлөөтэй эрхлэх боломжийг нөгөө бидний цалинжуулж байгаа төр гэдэг юм чи олгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр цагдаагаар, шүүхээр тийм хуулиар дарамтлж ажил хийх орчингийг байхгүй болгож гинэ гэдэг бол тэрнийх нь бодит илэрлэл нь энэ хэвлэлийн эрх чөлөөний индекс 21 байраар нэг жилийн дотор ухарч байгаа ийм явдал болж байгаа гэсэн. Тэгэхээр бид нар манай үзэгчид өөрсдийнхөө энэ мэдэх эрхийг те хадгалж хамгаалахын тулд яах вэ гэхээр чанартай мэдээлэл уншиж, хооронд нь харьцуулж те за тэгээ иргэний нийгмийн байгууллагуудаа итгэж, хэвлэл мэдээллийн байгууллагуудаа итгэж те сайн чанартай мэдээллийг шүүж унших хэрэгтэй. А сэтгүүлчдийн хувьд бол яах вэ? Одоо бол хандлтын араас хөөцөлддөг болчиход байна шүү дээ. Хандалт өсөхийн тулд одоо юу ч хийхээс буцахгүй дотор хувцастай сармин сарлгаж гин, юу ч болж байна да тий. За тэгээ сэтгүүлчдийн хувьд бол ингээд бас хандалт авахын тулд янз янзын аргуудыг хэрэглэж байгаа. Тэрийг бас чанарыг ялгаж таниад чанартай сэтгүүлчдэд дагаад явчихад цөөн тооны сэтгүүлчдээс болоод энэ салбарыг тэр чигээр нь харлуулж бас болохгүй л гэж би боддог. Одоо жишээлх юм бол нөгөө ийм ойлголт юм. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын өмнө байдаг гэж одоо байх болсон шүү дээ тийм. Тэгэнгүүт жишээлбэл одоо нэг байрны урталт за нэг 4 метрийн одоо зайтаагаар дахиад нэг шинэ байр барьж байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо эргэн тойронд нь амьдарч байгаа айл өрхүүд мэдээч тэрийг эсэргүүцэн тийм ингээд нарыг хаагаад өвчлээ гэд. Тэгэнгүүт мэргэжлийн хяналт дууж яг ингээд мэргэжлийн хяналт нь байхгүй. За тэгээ тэр яамрын дууд ихээр угаасаа утсыг мэдэхгүй тийм. Цагдаа руу шүүн ингээд ажил хийгээд байна гэд дуудангууд цагдаа нугасаа ирэхгүй байна гэж байгаа байхгүй. Тэгээ 11 11 рүү гомдол мэдүүлээ, хорон дарга руу гомдол мэдүүлээ гэдэг ямар ч үр дүнгүй ингээд нэг ийм байдалд орж байгаа. А тэгэнгүүт тэрэн дээр сэтгүүлч очингууд тэр хүн чинь иргэдийн одоо тэр тэ яг хэний буруу вэ гэдэг тэр нөгөө нэг асуудлыг микрофоноо бариад тодруулаад хөрхийн амтыг явж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг тэр шиг зүгээр хөрхи яг ингээд жинхнээс ажиллая гэж явж байгаа зөндөө сэтгүүлч байгаа. Яг бол Монголд нөгөө 500 гаруй хэвлэл мэдээллийн хэрэгсэл байна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тийм хүмүүс ингээд бас байж байгаа. А тэгэнгүүт нөгөө талдаа зарим сэтгүүлч нар нь болохоор яг үүндээ нөгөө мэрэгжлийн биш хүмүүс ингээд нөгөө нэг сэтгүүлч микрофон бариад сэтгүүлч болчдөг. Тэгээ тийм хүмүүс хамгийн их ойрлдог юм нь хэвлэлийн эрх чөлөө гэж ойрлоод хүмүүстэй ингээ амар муухай харьцдаг байхгүй. Тэнгүү яг жинхнээсээ сэтгүүлчээр сурсан хүмүүсийн нөгөө нэг оюутан байхад ингээ хичээл ордог байхгүй. Сэтгүүлч ёс зүй гэж юу юм те? Яг сэтгүүлч хүний ёс зүй байхаар яг юугаар ялгаатай ингээ зааж өгдөг байхгүй. Тэнгүү тэр чинь нэг номыг нүдсэн ногоо төшөөлөнд уусан хүн гэдэг чинь арай өөр тий ингээд арай өөр зүйл юм байдаг. Тэгээ зарим тохиолдолд жишээлбэл ингээд нөгөө нэг цахим орчин ингээд пэйжүүд дээр те ингээд одоо ялангуяа нэг улс төртэй холбоотой л маш амар юм эсвэл одоо нөгөө нэг хин нэгэн дуучин муучин тийм хүмүүсийг ингээл юм гарчган амар сүртэй ороод харахаар юу ч яахгүй байдаг штэ. Тэгэнгүүт тэр болохоор жишээлбэл ингээд төөрөгдүүлсэн мэдээллүүд тэнд явж байгаа байхгүй. Тэгээ ашиг сонирхол нь юунд байна гэхээр тэр ерөөс сэтгүүлч тэр пэйжэд ажилдгүй тэр сайтад. Тэрийг зур ганц хойно нэг ганцхан залуу л байгаа зөө. Тэгээ тэр залуу яаж мөнгө олж ийн гэхээр тэрний хандлтыг өсгөөд нөгөө нэг баннер маань янз бүрийн пэйжүүд юугаад тэгээ цаанаас нөгөө хандлтаар хандлтын тоогоор нэг доллар моллор олдог нэг тийм юмнууд байдаг штэ. Тийм юмар мөнгө олоод сууж байгаа нэг тийм ганцхан залуу л тэнд ингээд сууж байгаа зөө. Тэнгүүд тэрийг яг мэрэгжлийн нөгөө сэтгүүлчтэй сайтын үйл ажиллагаанаас нөгөө ялахгүй болохоор энэ сэтгүүлч нар чи одоо ямар солиотой юм бэлдээд байна гэж ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тэрийг ингээд ялгаж салгаж ойлгох ингээд аюу хэрэгтэй байгаа. Тэгээ хоёр дахь юм бол одоо нөгөө сонгуул олчхоор ингээд байгаа штэ. Хин нэг нөгөө нэр дэвшигчийн ч юм уу те одоо ингээ гишүүнээ ч юм уу ингээд нэг танилцуулга хийсэн ажлын юм хом ингээл ном момнууд ингээл гаргангууд тэрийг амар хогийн савнд хийснээр нэг тренд гарах гээд байгаа юм уу яах гээд байгаа юм те. Тэр чинь бас ингээд нэг төөргөд ус мэдээлэлд орж байгаа штэ. Тэнгүүдээ тэрнийхэн зургийг юугаалтай ингээл хогийг хаяа юм ингээл гэтэл тэрийг ингээд хайснаар ямар ч үр дүн байхгүй. Харин доторхыг нь уншичаад энэ хүн яг хэдэн жилийн өмнө дэвшигтэй тий бид нарт амарсан тий 4 жилийн хугацаанд миний татварыг одоо би төлсөн татвараар энэ хүн цалинжчихэд тэрийг яг хийсэн юм үгүй юм гэдгийг нь тэндээс харах хэрэгтэй байхгүй юу. Тэгэл орхичин тий хэрэггүй бол хайж болно шүү дээ. Гэтэл тэрийг заавал ингээд дэвргээд угаасаа зорилттой ингээд нэг юм PR хийж байгаа хүмүүсийн имийг ингээд шеэрлээ доор нь комент бичих тусам тэр ингээд яг пост нь идэх хүчээл тэгэл таних дээр дандаа нэг тэр хавцааны л нэг юм хог шаар шиг мэдээлэл гарч ирж гэсэн үг. Тийм яг үнэ. Тэгэхээр тэрэн дээр бид нэр ингээд бас амар анхаарах хэрэгтэй байгаад байна. Тэ хувь хүнийхээ зүгээс шүү дээ тий хийж чадах. Тий яг иргэдийн хувьд нөгөө нэг Facebook-ийн, Instagram-ийн алгоритмыг бас ойлгохгүй байгаа гэж магадгүй байгаа байхгүй тий. Гэхдээ ерөнхийдөө би бол залуучуудад итгэж байгаа. Алгоритмыг аягүй сайн ойлгож байгаа. Жишээлбэл юу гэдгийг сүүлийн үед аягүй unfollow хийнэ гэж ярьж штэ тий. Unfollow хийчих юм бол тэр хүний пост харагдахгүй, story харагдахгүй. Тэгээ ерөнхийдөө нөгөө өөрийнхөө сошиал орчныг амар юм минимал болгодог тий. Зөвхөн хармаар байгаа, үзмээр байгаа маа сонгож харж үзэж чаддаг болсон учраас залуучуудыг би чанартай мэдээллүүдээр follow хийгээд тий. Чанартай сайн пэйжүүд, сайн хэвлэл мэдээллийн вебсайтууд тий. Энэ төр дээр follow хийж байгаа тэрийг сонгож үзээд худлаа үнэнгийн шалгадаг тийм чанартай мэдээлэл олж үздэг болоосой гэж бодож байна. Ахмадууд бол жоохон мэдэхгүй байх, мэддэг хүмүүс нь цөөхөн байх энэ төр магадлалтай. За тэгээ Twitter гэдэг бол бүр нэг жинхэнэ тий одоо улс төрийн авилгалын хов бааздаг тий. За тэгээ дээрээс нь тэр хоёрдугаар сууг муугийн ямиг ингээ зах замраагүй ярьдаг нэг тийм газар байна. Тэнд олон дагагчтай байх хэсэг бол нэг тийм миний хувьд нэг ач холбогдолтой биш санагдаад байна. Тэгээд ийм айгүй хурдан шуураад өнгөрчдөг. Тэгэхээр Монголд бол голлж залуу үеийнхэн дунд бол Instagram байгаа. За Facebook адилхан зэрэг ашиглаж байгаа. Дунд залуу болон дунд ахмад үе бүгд ашиглаж байгаа учраас энэ хоёр дээр бас нэлээд юм сонголтоо зөв хийгээ явчихад болох болов гэж бас бодож байна. Сонгуулиас 17 хоногийн өмнө сурталчилгаа эхлэн 6 сарын 10-нд эхлээд нэр дэвшигчид сурталчилгаагаа танилцуулаад явхлаар нь тэрийн сайхан цуглуулж агаад тэгээд тэрнээс нь харж байгаа таалагдсан хүндээ саналаа өгчөөд тэгээд юу яаж бол таалагдахгүй бол бас саналаа өгөхгүй гэж болох юм шүү. Тийм сонголт бас бидэнд байгаа. Өгөхгүй гэдэг нь саналаа өгөхгүй санал өгөх байрандаа очино. Санал дугуулахгүй байж болох гэсэн үг. Энийг цагаан сонголт гэж хэлдэг те. Ийм боломж бас байгаа. Тэгчээд дараа нь дүн тавих хэрэгтэй байхгүй. Үгүй 4 жилийн өмнө ингэж амласан шүү дээ тий. Энд чи яач юу? Залуучуудад одоо дээд боловсролыг ингэж олгоно гэсэн үү? Одоо юу гэдэг өөртөө хамаатай амлалтаа авцсан ч болно. Заавал ингээ хорвоо ертөнцийн бүх асуудлыг мэддэг байх бас албагүй тий. Гэдэг чинь өөрөө дахиад нөгөө мэдээллийн боловсралтай иргэнийг гаргах хандах хандлага нэг иймэрхүү байдлаар илэрхийлэгдэнэ л гэсэн болж байна. Одоо жишээлбэл би бол ингэж хэлмээр байхгүй. Ингээд нөгөө нэг ховдын засаг дарга ингээ хувцсыг амар шүүмжлээд ингээд тийм постууд одоо ингээд аюу олон яваад байгаа шүү дээ тий. Тэнгүүд ингээд ховд аймагт баг ингээд тий коммунизм байгуулсан байж юм уу тий. Тэнгүүд тэр нь биднэрт яс юм дээрээ ямар ч хамаагүй. Гэхдээ хэрвээ тэр хүү хэрвээ дэвшгэр болвол мөрийн хөтөлбөр гаргуул тэрэн дотор нь одоо жишээлбэл өсвөр насны хүүхдүүд ах юм бол хүүхдтэй холбоотой тэн дотор тий хүүхэд гэсэн үгтэй ямар юм байна тий эсвэл залуучууд гэсэн үгтэй тийм амлалт тэн дотор байна уу гэдгийг нь хэдүүлээ ингээ харчмаар байгаа байхгүй. Тэнгүүд энэ хүн чинь те миний насны бүлгийнхнийг төлөөлж ажиллах хүн үү үгүй юу эсвэл манай эмээ өвөөгийнхийг одоо илүү асуудлыг шийдэх гээд байна уу гэж хэдүүлээ харчих юм бол тэгээ аль тал руу одоо тэ илүү ажиллах хүнд ингээд саналаа өгмөр байгаа. Тэгээ саналаа өгчвөл болмоор байгаа байхгүй. Тэгээ тэрнээс биш одоо тэр нөгөө нэг мэдээллийг нь шеэрлээд ч юм уу эсвэл ингээд те тэр талаар мэдээ бичсэн сэтгүүлчт нь уурлаад ч юм уу тэгээд ерөөсөө бидний амьдрал дээшлэхгүй хамгийн Яг үнэ. Тэ үнэн. Тэгэхээр хэдүүлээ ингээд нэг юм сошиал ингээд нэг худлаа нэг юм шеэрлэхийнхаа оронд те яг боддоор тэр ингээд одоо цаастай ядаж харьцаж сурмаар байхгүй те тэрийг уншаад яг хүүхэд гэсэн юм байна уу те эсвэл өсвөр насныхан гэдэг юм байна уу те гэдэг юм эхлээд бид нар ингээд харчингуудаа байхгүй бол магадгүй ингээд тэр талаар үзэл бодлоо илэрхийлээд ингээд хэлж болно шүү дээ те ядаж те ядаж өөрийнхөө цахим орчинд ч юм уу те би ингээд мөрийн хөтөлбөр уншсан чинь залуучуудтай холбоотой эсвэл яг өсвөр насны хүүхдүүдтэй холбоотой юм алгаа гэдэг ч юм уу те. Тэгмэл тэр чинь бас ингээ оролцоо. Мэдээллийн боловсралтай хүүхдийн ингээ шинж байгаа байхгүй тэр чинь те яаж ч чадсан. Өнгөрсөн 20-с 24 оны энэ 4 жилийн хугацаанд те одоо сүүлийн засгийн газрын хугацаанд гэх юм уу хоёр ч удаа маш том жагсаал болсон шүү дээ. Бүгдээрээ санаж байгаа. 2 уу 3 уу тавчтай ээж нүүрснийх ажиллаа хий. Тэгээд ажиллаа хий. Ажиллаа хийг бол цэвэр залуучуудын жагсаал байсан гэж яриад байгаа шүү дээ, тэ. За 3 бол дор хаяж. За дор хаяж 3 юм байна. Тэгээ 2 өдөр дараалалж үргэлжилснээр нь одоо би залуучуудын жагсаалыг 22 оны 4 сарын 7 8-ныхыг нэг сануулчмаар санагдаад байгаа байхгүй. Тэнд яагаад залуучууд тийм олноороо очиж бухимдсан юм бэ? Тэ? Тэгэнгүүт тэр залуучуудын сонголт биш л байсан юм шиг надад зөвөр санагдчих байгаа байхгүй. Яг та нарын сонголт мөн байсан уу? Үнэхээр өөрсдөө сонгосон байсан бол залуучууд тэнд биш эмээ өвөнөр зогсож явах байсан юм шүү. Гэтэ нөгөө нэг насныхаа бүлэг ингээд аудиенсаа харангууд ингэж харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр жагсаалуудын үр дүн бол тийм ч тодорхой биш санагдсан. Гэхдээ дахиж тэгж одоо тэр жагсаалаас надад бодсон юм. Бид нар тийм завтай хүмүүс юм уу те? Гэл хар өвлийн хүүтэн байсан ч жагсчлээдэг, дулаарсан ч 2 3 өдөр жагсчлээдэг, те ажлаа алдаал, амьдралаа алдаал, цалин мөнгөө алдаал ингээд талбай дээрээ байж идэг те. Тэр өдрийн цалин яах юм, орлого яах юм те. Гэ ингээ бодонгууд дахиж тэгж жагсахгүй тулд сонголтоо зөв хийх хэрэгтэй. Сонголтондоо эзэн байх хэрэгтэй л гэдэг ямыг одоо бол манай залуучууд ойлгомоор. Тэрний тулд дахиад нөгөө мэдээллийн боловсралтай иргэн байх тий. Нөгөө нэг сошиал медиа янз бүрийн давлгаа. Одоо сонгуул эхлэхэр чинь хүмүүс эхнээсээ нөгөө яриад байгаа штэ галзуураад эхэлцэн гэд тий. Янз янзын пост орж ийн, тэгэл дуу шүлэг уншиж ийн, одоо юу юу ч болж ийн доо. Тэгэл тэрэн дотроос чинь нөгөө зөв сайн эрүүл хүнийг сонгож гаргаж ирэх чинь айгүй хэцүү штэ. Тэгэхээр л дахиад нэг жаахан унших, жаахан судлах, үнэн мэдээлэл рүү анхаарлаа хандуулах ийм хэрэгцээ зайлшгүй. Залуучууд бид нарын нуруунд дээр ирж ийн л гэж би одоо л ингэж бодоод байгаа шүү дээ. 30 гарснаасаа хойш тэгэл өмнө нь бол яг нөгөө нэг залуу насныхаа агар гэдэг шиг 30 гаруй жоох ухаан сууж ин тэгэнгүүт нийгмийн олон асуудлуудыг шийдвэрлэх ачаа гарцаа авахгүй бидний нуруунд дээр ирж байна. За жишээлбэл би өөрийнхөө салбараар бодож ин те иргэний нийгмийн энэ ачааг бол үргэлжлүүлэх те илүү сайн болгох энэ орон зайг нь хумхгүй байхад хувь нэмрээ оруулах юм нь бол залуучууд бидний үүрэг гэж хүлээж авч байгаа. Яг тэрэн шиг л манай залуучууд одоо бид нар те наа захын сонголтоо зөв хийгээд наа захын хуурамч мэдээлэлд автдаггүй те наа захын төрийгөө ингээд зөв шүүмжлээд ажлын сайн хийлгэж чаддаг ийм иргэн байх, ийм хариуцлагатай иргэн байх ёстой гэдгээл ухамсарлах юм бол бас болох ирээдүй байгаа л гэж бодож шүү. Бүх юм болохоо байцсан гэж бас бодохгүй байна. Харин тэгээ одоо жишээлх юм бол нөгөө би бол ингэж боддог гэсэхгүй. Өмнө нь нэг юм улс төрхээр жоохон дургу заяа сэтгүүлч яг мэдээний сэтгүүлч явах та. Тэгээд ордон мордоо ороод мэдээ авах хэрнэ залуу байсан байна. Тэгэл заяа тэгэл тэнд чинь дандаа л ингээл хэрүүл болоод тэр хүмүүс чинь тэр хэрүүлэрээ л баг мэдээ хийгээд байдаг юм шиг ингээл надад санагддаг байлаа. Тэгсэн чинь би ингээд тэрнээс нэх удалгүй нөгөө нэг юм олон улсын бас нэг юм хурал муралд оролцоод тэгсэн чинь тэнд нөгөө Мянмараас ирсэн нэг юм залуухан миний үеийн сэтгүүлчтэй танилцчихгүй. Тэгсэн чинь нөгөө Мянмарт ч айгүй хэцүү нөхцөлөд л үүссэн байгаа шүү дээ, тий. Тэгэнгүүт сэтгүүлч нар нөгөө нэг одоо сошиал орчинд ерөөсөө ингээ үзэл бодлоо илэрхийлж болохгүй. Тэгээд ямар нэгэн байдлаар ингээ шүүмжлэлтэй ч юм уу тиймэрхүү одоо мэдээ мүдээ нэг өгүүлбэр бичгээд л ерөөсөө хаалган төвшил ирэл баривчлал аваа авчдаг. Тэгээ иргэд нь одоо ширэл манайх шиг ингээл жагсч магсан шүү дээ. Тэгэнгүүт шууд ингээл баривчлаа шүү шорон ториол ингээл удирдагч толгойлогчийг ингээл авч яваад тэгэл ерөөсөө юм одоо залуухан эмэгтэйчүүд аюух нөө шорон торигдоод хүүхдүүд нь ингээд дандаа үлдсэн. Тэгээд сая би нөө Итали руу Яваад дүрслэг урлагийн биеннале сурвалжлаад ирсэн аахгүй. Тэнд бас тэр Мьянмар ингээ баримтат кино юмнуудыг дэлгэцсэн байна. Тэгсэн чинь бас ингээд ээж нь тэр нөгөө нэг одоо улс төрийн эсрэг ингээ эсэргүүцээд ингээ манайх шиг ингээд одоо тий ажиллаа хий гэдэг ч юм уу тий тэр чагсаа шиг ингээ чагсаалд оролцсон байх нь шүү дээ. Тэр хүүхдээ ээж нэг өсвөр насны л хүүхэд байгаа байхгүй. Тэгээ баригдсан. Тэгээ тэр хүүхд ингээ очих газаргүй болцсон. Тэгээ нэг хорогдох байранд тэгээ уйлаад ингээ докюментарид ингээ тий баримтат кино яриа өсөж байгаа байхгүй. Тэнгүүд эн чинь нөгөө нэг хэвлэлийн эрх чөлөөд 10 жилийн дотор 51 байраар тэгээд жилийн дотор 21 байраар ингээ ухарсан гэдэг хийж байгаа байхгүй. Тэнгүүд эн чинь ингээл нэг ухраал ингээл алдагдаал те хэвлэлийн эрх чөлөө гэдэг чинь одоо би таны өмнөөс хэн нэгэнд ингээ шүүмжлээд те энэ хүн энэ хүний эрхийг зөрчсөн байх шүү гэдгийг хэлж болохоо болчин гэсэн үг байхгүй тий. Тэгэнгүүт тэр чинь ингээд нэг ингээд гажуучих юм бол ингээд ухраал ерөөсөө яг тэр Мьянмарын уйлаа сууж байгаа охин шиг ирээдүй бидний хэнийг ч ингээд одоо ухтахад ийм бэлэн ийм эрсдэл ингээ хойно байж идэг байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг эн чинь хэдүүлээ одоо зүгээр бухимдаад юм ширлэх орн ядаж тэр нэг алган чиний цаасыг уншаад хүүхдийн асуудал оруул моруул гэд ингээд хилдэг баймар байгаа байхгүй тий. Тэгвэл бас арай дээр. Одоо арайхандаа бүр амар болоогүй байгаа ч гэсэн тий. Ардчлал дангаараа ардчлал гэдэг үг биш байхгүй. Эсвэл ардчлал сонгуул зөвхөн ингэ болоо биш шүү дээ. Ардчлал жинхэнэ ардчлалтай байх чинь ингээ тодорхой хідэн юу байгаа. Үндсэн одоо юу гэдэг шинжүүд гэх юм уу те. Тэрэн дотор чинь за чөлөөч шудраг сонгуул орж байгаа, хэвлэлийн эрх чөлөө орж байгаа, үзэл бодлоо илэрхийлэх үгээр эрх чөлөө орж байгаа, иргэний оролцоо орж байгаа те. Тэгээд олон ургалч үзэл гэдэг юм орж ирж байгаа. Ийм таван чухал юм аа. Олон ургалч гэдэг дотор чинь яагаад олон ургалч гэж байгаа юм те? Үндэсний цөөнх байна, бэлгийн цөөнх байна, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байна, барууны төвийн, зүүнний төвийн намууд байна те. Маш олон янзын олон үзэл бодлуудыг сонсох чадвартай, тэрийг шингээж шийдвэр гаргаж бүгдд нь юм таатай нөхцөлийг бүрдүүлэх чадвартай, хэнийг ч ялгуурлахгүй гоё амьдруулах чадвартай нийгэм чинь л ардчлал болчиход байна шүү дээ. Одоохондоо ардчлалаас үр төгс нийгэм байхгүй байна гэдэг шүү дээ. Тэгээ парламентын тогтолцоотой гэж яриад байгаа чинь парламент гэдэг чинь хоосон үг биш байхгүй тий. Энэ олон иргэдийн малчин байдаг бол манайх нүүдэлчдийн орн тий. Малчин байдаг бол малчин хүн их хурлын гишүүн болох боломжтой байх хэвээр тий. Эмэгтэйчүүд 51% юм бол нийт их хурлын гишүүдийн 51% нь эмэгтэй хүн байх боломжтой байх хэвээр. LGBT хүн амьдарч л байгаа бол тий байгаа шүү дээ. Нийт хүн амын 10% гэдэг дэлхийн судалгаагаар нотолцсон тий. Тэгвэл LGBT хүмүүсийн төлөөлөл байх хэвээр, үндэсний цөөнх байдаг бол төлөөлөл нь байх хэвээр. Залуучууд нийт хүн амын чинь хэдэн үе бүрдүүлдэг тий. Залуучуудын төлөөлөл байх хэвээр гих мэтчлэн ингэчээж энэ жинхэнэ утгаараа парламент болж байгаа байхгүй. Улсын их хурал болж байгаа байхгүй тий. Яагаад гэвэл ард иргэдийн төлөөлөлт хийнд гарцсан. Түүнээс биш энэ хүмүүс ерөөсөө бидний дарга биш ээ. Тэ манай үзэгчид ялангуяа залуучуудын хамгийн сайн ойлгох ёстой юм. Одоо энэ манай томчуудын яриад ингээд дарга гэж шүтээд ингээд буруу зан сургацсан болохоос биш энэ хүмүүс дарга биш. Бид сонгож гаргаж ирж байгаа. Бидэнд үйлчлэх ёстой хүмүүс гэж ойлгох ёстой тий. Ажлаа хийж чадахгүй бол халдаг байх ёстой. Хин халах юм бид нар сонгуулиар хална. Тэ? Хин шаардлага тавих юм бид нар шаардлага тавина. Хин дүн тавих юм бид нар л дүн тавина. Тэрэн дотроо сонгуулийн насны хүмүүс 18-аас дээш насны хүмүүс энэ хариуцлагыг хүлээж байгаа. А тэгвэл хүүхдүүд яах вэ гэхээр энэндээ өөрийгөө сайн бэлдэх ёстой. Манайх ингээ нөгөө 10 жилд ч тэр иргэний боловсролын хичээл нь айгуу гоё ингээ сонгуул монгол ардчлалыг заадаг байсан чинь болиулаад одоо ингээд нэг юм сонин шашин машин нүүдэлчин ах уу мах уу гэдэг юм заадаг болчихж л дээ. Эннээс бас болж байгаа гэж бодож байна. Дээрээс нь багш нарын чадвар айгүй олон юм нөлөөлж байгаа. Нийгмийн идэвхтэй хүүхэд биш л бол бусад хүүхдүүд сонгуул гэж юу юм? Бид нар яаж сонгуульд оролцох ёстой юм? Яагаад сонгуульд оролцох нь чухал гэдгийг ойлгохгүй төгсчөөд байгаа байхгүй. Тэгжэл ингээл нэг мэдгээд 18 хүрэл сонгуул дээр нүрт болчтой тий. Тэгэнгүүт ингээ процесс нь гинт амар төвөгтэй санагдангуудаа аа цэц би өгөхгүй гэл. Одоо энэ жилийн сонгуул 5 дахь өдөр байгаа манайхаа. Сонгуулаа заавал өгчөөд агаар салхинд гарч болно тий. Сонгуулаа номер 1 өглөө хамгийн түрүүнд санал авах байранд очиод өгөх ёстой. Тэгжиж бидний хариуцлагатай тий иргэн байх бас эхлэл тавигдана л гэж хэлдэг. Нөгөө мэдээлэл хайвал нөгөө сонгуулийн ерөнхий хорооны нөгөө юун дээр нь сайт дээр нь ингээд гарын авлага мавлага юмнууд байт юм лээ. Тэнгүү тийшээ ороод харсан чинь ингээд 90 хэдэн оноос хойш ингээд сонгуулиудын ингээд жил болгоны ингээд нөгөө нэг нийт одоо юу санал өгсөй хүмүүсийн хэдэн хувь нөхсөн бэ гэдэг тийм тоонууд ингээ байгаа хгүй. Тэнгүүд эхлээл нэг 90 хэдэн хувь байжсан, сүүлдээ 80 хэдэн хувь, 70 хэдэн хувь болоод ингээ амар буурсан. Тэгээ одоо манайх ингээд аа шүү дээ. Тэгээ угаасаа ингээд юу ч өөрчлөгдөхгүй юм чинь ингээд ингээд нэг мэтгэл найдвар нь унтсан ингээд юу болоо шүү дээ. Тэгэхээр тэрийг яаж өөрчлөх вэ гэхээр одоо бид нар өөртөө жоохон юм сөрөг, ташаа, худал, тэгээ дэгсдүүлсэн тийм мэдээллүүдэд жоохон ингээд мэдрэг байгаа л те. Тэрийг дэвэргэж тэр нөгөө бидний тархийг угаах гэдэг юмас өөртөө жоохон ингээд хамгаалал. За тэгэл одоо яг хамгийн боломжтой ингээд сайн хувилбарууд нь юу вэ гэдгийг нь уншаад те. Тэгээ сонголтоо өгж оролцох бид нэр эхлээд нэг шаардлагатай байгаа байхгүй те. Миний харж байгаагаар бол. Тэгэхгүй болохоор чи юм ингээд өөрчлөгдөхгүй шүү дээ те. Яаж ч бодсон. Тийм. Эсвэл чанартай подкастуудыг сонсох хэрэгтэй. Манайхан юм нөгөө хувь хүний хөгжлийн подкастуудыг айгүйх сонсдог шүү дээ, тий. Надад бол яг хөө тэр хувь хүний хөгжлийн подкастуудыг би ч гэсэн хаяа сонсдог л доо. Гэхдээ ингээл учиргүй яг ингээл эрүүл мэндэд зориулсан тий. Ягаад таны нойр булчирхай өвддөг вэ ч гэдэг юм уу. Ийм л төрлийн нарийн мэдээлэл биш бол хувь хүний хөгжлийн юмнууд бол ерөнхийдөө айгүй төстэй байдаг. Ингээл нэг ямиг өглөө эрт босох хэрэгтэй, өөртөө цаг гаргах хэрэгтэй, өөрийгөө хайрлах хэрэгтэй. Ингээд нэг ямиг хэд хэдэн цагийн менежмент 4 хуваа тий. Ингээл амар гой гоёор ингэсэн л байдаг болохоос биш ингээл тайлбарлаж байгаа арган шинэлэг сонирн байдаг болохоос биш хизээж юм нөгөө бидний өгж байгаа сэтгүүлчдийн бэлтгэж өгж байгаа мэдээлэл шиг иргэний нийгмийнхний ажлаа судлаад гаргаж ирж байгаа мэдээлэл шиг чанартай байдаг байхгүй. Жишээ нь одоо манай байгууллага шударга сонгуулийн төлөө иргэний нийгмийн хяналт сүлжээ гэд пэйжээр сүлжээгээрээ дамжуулаад сонгуулийн манаа гэд подкаст хийж байгаа. Тэгэнгүүт сонгуул дээр бүр 2004 оны сонгуулиас эхлээд ажилласан туршлагатай хүн байхад 12 оны сонгуулиас хойш ажилласан залуучууд байх чид ингээд бүр жинхэнэ нөгөө нэг experience гэж хэлдэг те биеэр тулсан туршлагатай тэрүүгээрээ ингээд маш олон жил бүр экспертийн түвшинд ажиллаа явж байгаа хүмүүстэй ярилцж байгаа байхгүй. Тэгээ тэр хүмүүстэй ингээд за сонгуулийн нэрийн жагсаалт гэж юу юм бэ? Автоматжуулсан систем гэж юу юм бэ? Тэ иргэний нийгмийн ажиглалт гэж юу юм бэ? Санхүүжилтийн мониторинг гэж юу юм? Хэвлэл мэдээлэл гэж юу юм нэг нэгээр нь ярилцж байгаа. Тэнгүү тэр хүмүүс чи айгүй гоё ингийн шүлээр яриа тайлбарлаад өгчөж байгаа. Тэрийг ингээд 15 минутанд багтаагаад подкаст хийчихэж хахад үзэж байгаа хүн айгүй цөөхөн баг. Тэгэхээр сонгуулийг ойлгохгүй юу жишээлбэл сонгуулийн мананд гэдэг подкастыг сонсоол явчих те. Тэгээл болчих гээд байгаа байхгүй. Жишээ нь нэрийн жагсаалтанд улсын бүртгэлийн бүртгэл цэг gov цэг mn руу ороод тэгтээ тэр чинь юу лээ? Election бүртгэл цэг gov цэг mn байгаа хаа. Тэгэж ороод өөрийнхөө эргэсчийн дугаар энэ тэрийг хийгээ шалгах байхгүй. Нэрийн жагсаалтанд та орж үгүй юу гэдгээ шалгахад орсон байвал жинхэнэ сонгуул өгөх эрхтэй хүн болж байгаа. Нэрийн жагсаалтанд ороогүй, тэн дээр алдаа дутагдал гараад ямар нэгэн байдлаар байхгүй байх юм бол та сонгогч биш болчихж байгаа. 18 хүрсэн байсан ч 28 байсан ч болохгүй болчихж байгаа. За тэгээд хашаан дээр чинь танаа хаяган дээр 3 4 хүн нэмэлтээр орцсон байна уугүй юу те гэдэг нөгөө давхардал бахардлаа шалгах юм боломжийг жишээлбэл цахимаар олгоцсон байгаа. Энийг хүртэл ингээл тэр подкастнаас сонсох боломжтой. Тэгэхээр зарим юмыг хөнгөвчлөмөр уншихад хэцүү байл бас сонсчиход чанартай подкаст зөндөө байгаа. Тийм тийм юм айгүй сонирхолтой ирнэ ингээд юм худал ташаа мэдээллүүд хойноос нь худлаа гинэ гэд ингээд дандаа постууд орж ирдэ шүү дээ тий. Тэнгүү жишээлх юм бол одоо Монгол улсын тэр газрыг одоо хятад улс авцсан байна гэдэг ч юм уу тий. Тэнгүү тэр чинь ингээд нөгөө нэг хаанаас ч одоо тэр мэдээллийг түгээсэн байж болно те их сурвалж нь ингээд тодорхойгүй те гадны нөлөөтэй нэг бол хортой мэдээлэл ч бас байж болохоор байгаа байхгүй. Тэгэнгүүт иймэрхүү мэдээлэл бид нэр автаал ингээд хөврөөлтэй ингээд нөгөө тархиа угаалгаалах юм бол явандаа ингээд эн чинь одоо улс их орны аюулгүй байдалд хүртэл нөлөөлөх хэмжээний те одоо ийм юмд итгэл бид нэр нөгөө улс төрийг үзэн ядал сонгуул гэж хэрэггүй юм байна гэж үзэн ядал тэгээд хар машин гэж худлаа юм байна гэдэргээд өөртөө ингээд нөгөө улам одоо мунхруулад байх юм бол эргээд нөгөө нэг одоо энд байгаа арчил чинь нөгөө ингээд нөгөө мөхөхөд айгүй тийм хүчтэй ингээд нөлөөлөх үс байд юм байна л та. Одоо жишээлх юм бол ингээд нөгөө нэг сүүлийн ингээд жилүүдэд дэлхийд даяар юм дөрвч хүмүүсийн асуудал аюу их яригдсаж байгаа. Одоо улс оронд нь те жишээлбэл Украины дайн байна те. Тэнгүү тэрнээс хойшоо өнгөрсөн жил ингээд дэлхийд даяар бүр одоо эх орноосоо дөрвсөн хүмүүсийн тоо бүр өмнө жилүүдэд байгаагүй их хэмжээнд 100 сая давцсан юм байна. Тэгээд тэр чинь аюу хэцүү шүү дээ. Одоо нэг төрсөн нутг нь байгаад байдаг тэндээ амьдарч чадахгүй те. Одоо тэгээ эндээс дөрвөхөр бол бид нар одоо хайчих юм те. Орос руу явах юм уу, Хятад руу явах юм уу те. Эсвэл өөр ингээд өртөг өндөртэй орн руу явах юм уу ингээл нэг чадaltaй эдэн л явна штэ. Тэгэхээр ингээд нэг бүр амар ингээд нэг бүр экстремээр бодох юм бол тийм нөхцөл байдал тэр ингээд улс орныг хүлээж идэг. Тэгэхээр ингээд чи мэдээллийн босголт амар жижигхэн цэг дээрээс юм ярьж байгаа юм шиг ирнэ. Ингээд нөлөөлөл нь асар их ингээд томордог байгаа байхгүй. Тэгэхээр л одоо ингээд 2 3 подкастын дугаар хийгээл юм уншаач энэ төр гэдэг байгаа чинь те энэ яг угтаа бол энэ байхгүй. Тийм яг үнэ. Бараг одоо ингээд учиргүй дайман болоод дөрвөөгүй ч гэсэндээ дөрвснээс ялгаагүй маш олон залуучууд Монголоо орхиж гарч байгаа шүү дээ, тий. Тэрийг болохоор ингээд хөдөлмөрийн цагаачлал гэдэг нэртэй байгаа. Хөдөлмөрийн цагаачлал. Яг үнэ. Ер нь бол ингээд явчихж байгаа. Яагаад гэвэл цалин хангалтгүй, орчин муу байна, тий. Авсан цалин амьдралдаа хүрэхгүй байна гэдэг ингээд айгүй олон шалтгаан. Тэгсэн чинь юуны Михаил Клима гэдэг хүний гажуудсан ардчлал юу лээ? Тоталитар дэглэмээс гажуудсан ардчлал руу гэдэг ном байна. Тэрийг уншаал ингэсэн чи ерөөсөө яг Монголын одоогийн нийгэм нөгөө улс төрийн клиентелизм те хэвлэл мэдээллийн байгаа, иргэдийн байгаа энэ төр ингээд авилгал, хэл ахвал, газар авсан гэл ингээд бүх зүйл нь Монголтой аягүй төстэй байхгүй. Тэгээ тэрийг уншаад хамгийн төгсгөлт нь гарцыг хэлсэн байна. Тэр юу вэ гэхээр иргэний оролцоо, иргэний нийгмийн чадвартай байдал гэдэг юм маш чухал. Мэдээж хэвлэл мэдээлэл орч тий. Тэгэхээр бид нар өөрсдөө оролцоод иргэд амар юм чадвартай байгаа л төрийг шахаал шахаал тий байранд нь тайван шахаал олноороо ингээл оролцдог. Одоо бол харьцангуй бас өмнөх жилүүдтэй харьцуулахад e-Mongolia гэл платформ байж гин тий D-парламент гэл байж гин гарч байгаа шилэн данс, тендер гэл тендер цэг gov цэг юм. За манай байгууллагын Open Data Lab тий бүх мэдээллүүдийг ингээд шалгаад болохгүй юмнуудыг илрүүлж гаргаж ирээд гяс гяс ингээ хариу үйлдэлүүдийг олноороо үзүүлээ сурчих юм бол нөгөө талаасаа бас түр айх тий иргэдээс өө энэ иргэд чинь хамаагүй одоо ингэж дураараа ингэж ажил болохоо болцсон иргэдээ сонсон энэ төр гэдэг үгөө орно шүү дээ тий. Тэгжээж л бид нар өөрсдөө оролцож ижил амьдралын чанараа сайжруулахгүй бол залуучууд нь эх орноо хайж гараад энд нэг юм те хөгшин настай хэдэн хүүхдүүд үлдэх юм уу те гэдэг юм юм байна. Дээрээс нь хоёр их гүрний дунд байгаа жижиг улсын хувьд энэ ардчлалыг хамгаалж авч үлдэх гэдэг тэр ардчлалын шинжүүдийг жинхэнэ утгаар нь хадгалах түүнээс биш юм нөгөө нэр төдий хадгалах юм бол ингээл өсөн өсөөгүй индексээр харж байгаа авилгалын индексээр хідэн байр ухарлаа энэ жил те одоо хэвлэлийн эрхчлөө дахиад хідэн байр ухарч одоо өөр яах ёстой юм те юунд ямар индексүүдээр ухарч ингэж явах ёстой юм. Тэгэхээр ийм нөгөө нэг дүр хэсгсэн ардчлал байж болохгүй. Дүр хэсгсэн ардчлал байж болохгүй. Энийг яаж жинхэнэ утга учиртай ардчлал болох вэ гэхээр иргэд л нөгөө мэдээлэл боловсралтай байгаад нөгөө төрөний том зургаар те мэдээллийг шүүж төрийг шахаж оролцоотой байж л явахаас өөр аргагүй болсон л гэж. Одоо нөгөө манай ингээд нөгөө залуучуудын хувьд ч юм уу те дөнгөж 10 жилээ төгсөж байгаа хүүхдүүдийн хувьд гадагшаа сураад тэгээд ингээ явчих юм бол ер нь гайгүй гоё амьдарчих юм гэж бодоод байгаа байхгүй. Гэтэл тийшээ яваа сурсан ч гэсэн биднэрт нэг одоо Монгол хүн шүү гэдэг юм эх орон угаасаа байх ёстой шүү дээ тий. Тэгэхгүй бол ингээд дэлхий дээр бас ямар ч юм нэ харьяалагдах урсгүй юм хүмүүс ингээ амьдарч ийн гэдэг тэр судалгаан дээрс тэгж байгаа байхгүй. Тийм байвал одоо тэгээ яах гэдэг юм бэ? Тэгэхээр чин бид нар ингээд тийм амар юм руу очихгүй тулд л одоо ингээд мэдээллийн боловсрол гэдэг энэ өнөөдрийн энэ подкастн дээр яриад байгаа бас том зургаараа чинь тийм юмнуудтай ингээд холбогдох юм байлээ ер нь бол. За тэгэхээр ерөнхийдөө подкастаа өндөрлүүлье хоёлаа. Тэгээд өнөөдөр ярилцсан сэдвэр те. За та нар нэг ийм юм мартаа гэдэг дахиад нэг ганц сануулаад хэлчихмээр өгүүлбэр юу байна вэ? Залуучуудын нуруунд дээр одоо бидний одоо ирээдүйн сайн сайхан байх те энэ улс орон ямар байх вэ гэдэг энэ ачаа бол залуучуудын нуруунд дээр ирсэн. Тэгэхээр хариуцлагатай сайн сонгогч байж сонгуульдаа оролцоод шийдвэр гаргагчдад хариуцлага тооцож суурэ мэдээллийн үнэн бодит байдлыг шалгаж нягталж зөв мэдээллүүдийг дүн шинжилгээ хийж уншиж суръя л гэж хэлье да. За үзэгчдээ тэгэхээр өнөөдрийн Охтын подкастын ээлжит дугаарын түрээд өндөрлж байна. За мэдээллийн боловсрол, за ялангуяа нөгөө хэвлэлийн эрх чөлөө, иргэний нийгмийн байгууллага, за энэ бүгд чинь хоорондоо яг ямар уялдаа холбоотой юм бэ те бид нар яагаад ойлгох хэрэгтэй юм бэ гэдэг талаар маш одоо энгийн шүүлж бид хоёр ярилцлаа. Тэгээд подкастын энэ хүртэл сонссон үзэгч та бүхэндээ маш их баярлалаа.